Сонгуулийн 14-р тойргийн салбар хорооны 2-р хэсэг буюу Алтан булаг сумын Аргал багт нийт 197 сонгогч санал өгөхөөр нэрийн жагсаалтанд бүртгэгджээ. 2 хүний саналыг урьдчилан авч битүүмжлэн саналын харьцагт хийсэн байна. Мөн 8 хүний саналыг зөвгөрийн харьцагаар авахар төлөвлөжээ. Ер нь бол сонгуулийн үйл ажиллагаа хуулийн дагуу явагдаж байгаа. За манай сонгуулийг бол 3 намын төлөөллийн ажиглагч нараа ажиглаж байгаа. Манайх сумын төвөөс 30-аад км-ийн зайтай хэсгийн хороо бол байрлаж байгаа. Ер нь сонгогчд маань өөрсдөө бол бас 60-70 км хол ойр отор нүүдлэгтэй байгаа учраас бас их холоос ирж өгнө. Сонгуулийн 14-р тойргийн хорооны санал авах үйл ажиллагаа хуулийн дагуу хэвээ явагдаж байгаа мэдээтэй байна. Энэ тойрогт нийт 2100 сонгогч санал авах юм а. Тэгэхээр Улсын хурлын сонгуулийн санал хураалт энхүү үргэлжлэж байна. Манай сурвалжлах хэсэг хөдөө орон нутагт сонгуулийн санал хураалтын үйл явц хэрхэн өрнөж байгаа талаар мэдээллүүдийг ирүүлсээр байгаа. За саяхан мэдээсэн Төв аймгийн Алтан булаг сум орчмоор Туул голын төвшин үерийн аюултай төвшин даван нэлээд хүчтэй үерсэн тухай мэдээлэл ирсэн байгаа. Энэ талаар ус цаг уурынхан мөн анхааруулсан байна. За үер усны хүндрэл сонгуулийн үйл явцад бас ямар нэгэн хэмжээгээр нөлөөлж байгаа юм а. Энэ тухай манай сурвалжлагчдын мэдээллээс та бүхэн бас анзаарч харах бах. Ингээд Говьсөнбөр аймгаас манай сурвалжлагч Батөржин ирүүлсэн мэдээг одоо бүгд харцгаая. Томцсон дөргөөр явуулж байгаа энэ удаагийн сонгуульд Оронгов Говьсөнбөр аймгийг улсын их хурлд 2 гишүүн төлөөлнө. Энэхүү сонгуульд Тус аймгаас 8 хүн нэр дэвшээд байна. Улсын их хурлын сонгуулийн 6 дугаар тойрог буюу Говьсөнбөр аймгийн төв Чохот Сүмбэр суманд сонгуулийн хэсгийн 4 хороо ажиллаж байна. Хэсгийн хороо дүүдэд 7 цаг санал авах үйл ажиллагааг эхлүүлсэн. Манай сурвалжлах хэсэг Сүмбэр суманд сонгуулийн 3 хэсгийн хороогоор сонгуулийн санал хураалтын үйл ажиллагаа хэрхэн явж байгаа талаар мэдээллийг авсан юм а. Говьсөнбөр Дорноговь аймгийн 6 дугаар тойргийн 1-р хэсэг сонгогчдын санал хураах ажиллагаа эхлээд явж байна. За 6 дугаар тойрогт нийтдээ 2 мандаттай 1-р хэсэгт одоо санал хураалтын ажиллагаа эхлэхэд 1840 сонгогч нэрсэн жагсаалтанд бүртгэгдсэн байгаа. Манай нэрсэн жагсаалтанд анх бол 636 сонгогч бишигдсэн. Үүн дээр гадны аймаг сумаа шилжиж ирсэн 30 хүн байна. Гадшаа шилжиж явсан 9 хүн, гадаад оронд байгаа 9 хүн, эрхэм чадамжгүй 2 хүн, таалдагсан 2 хүн. Ингээд одоо яг эцсийн байдлаар 644 сонгогч санал өгөхөр болоод байна. Явсал одоо хэвээ явагдаж байна. Одоо манай сонгогч бол одоо 1283 сонгогчтой нийт сонгогдох хэвээр. Тэгээ өглөөнөөс одоо 200 гаруй нэг сонголоо гэдэг байна. Өдөөс өмнө сонгуулийн санал хураалтын явц харьцангуй өндөр хувьтай явж байсан. Харин 10 цагаас хойш Говьсөнбөр аймаг болон Төв аймгийн зүүн хэсгээр хүчтэй бороо орч улмаар мөндөр үргэлжлэн орсон. Гэвч энэ сонгуулийн үйл ажиллагааны төдийлөн саад болоогүй хэмээн хэсгийн оролт хэлж байсан. 2008 оны сонгуулийн санал хураалтын үйл ажиллагаа хөдөө орон нутагт амжилттай үргэлжилж байна. Тэгэхээр говьтад мөндөр хүртэл орсон байгаа саяын зургнаас та бүхэн харсан бах. Ер нь ерөө голын усны түвшин 15-аас 20 см буусан боловч үерийн аюултай түвшин давсан хэвээр байгаа юм байна. Хэрлэн онон иг хараа тэрэлд сэлб улиаста сөгнөгөр голын усны түвшин баг зэрэг бууж байгаа боловч олон жилийн дунджаас 20-аас 75 см-ээр давж үрлэж байна гэж ус цаг уурын хүрээлэнгээс анхааруулсан байна. За орхон гол сэлэн мөрний дагууд усны түвшин мөн өмнөх хоногоос 5-аас 20 см, хануй чулууд урд тамир онг голуудын түвшин 10-аас 40 см-ээр нэмэгдэж олон жилийн дунджийг даваад байгаа юм байна. Иймд сайр, гуй жалга болон гол мөрөн даган нутаглаж байгаа малчид, тээвэрчид ард иргэдийг үер усны болон мөн үерийн аюулаас сэрэмжтэй байхыг энхүү анхааруулж байна. За ингээд бид сонгуультай холбоотой мэдээллүүдийг үргэлжлүүлэн хүргэе. Хөвсгөл мөн бороо орсон үертэй байгаа гэсэн ч хүмүүс саналаа өгч байна гэсэн мэдээллийг сурвалжлагч Эрдэнэцэг ирүүлсэн байна. Улсын хурлын сонгуулийн хөвсгөл аймагт 17 дугаар тойргийн хороонд 6 намын төлөөлөл бүхий 13 нийт дэвшигчид нэрээ дэвшүүлээд байгаа маа. Тэгэхээр 17 дугаар тойрог бол 4 мандаттай өөрөө хэлбэл 4 хүнд сонгогчдод маань сандаа өгчлээд байна. За манай аймагт сонгуулийн хуулийн дагуу өглөөний 7 цагаас санал авах ажиллагаа эхэлж одоо өнөөдрийн байдлаар 23 салбар хороонд 151 хүн, нийтдээ 121 хэсгийн хороонд 1165 ажилтан ажиллаж. За одоо
дугаар одоо санал хуулийн дагуу явагдаж байна. Ямар нэгэн зөрчил тохиолдол илрээгүй. За Хүсэл аймагт нийтдээ 56 мянган сонгогч 4 мандат саналаа өгч эхэлсэн байгаа. Аймгийн хэмжээнд нийтдээ оцорхоос бороо орох зарим одоо сумдаг үерийн байдалтай байгаамаа. Тухайлбал цагаан уур чанар өндөр ашаан дэвнэр сум цагаан уур за мөн эрен чимлэн булаан сумд үерийн байдалтай ялангуяа цагаан уурын уйлган голын хэмжээгээр үйлчлэн мэдээтэй байна. Үүний дагуу улсын онцгой байдлын ерөнхий газар болон аймгийн онцгой байдлын хэлцээс за мөн аймгийн төсвийн хамгийн газар сонгуулийн 10 дугаар тойрны хорооноос хэвлэл мэдээлэл одоо мэдээлэл өгсөний дагуу тухайн сумдад одоо үүрэг даалгавар өгч бэлэн байдлын арга хэмжээг авч сонгогчдыг аль болох сонгуульд өгөх боломжийг ханган ажиллаж байна. Гэсэн хэдиж уйлган гол үйлсний улмаас одоо аймагт байгаа онцгой байдлын хэсгийн эзэмийн зай ашиглах боломжгүй унтлагын модыг бэлэн болгоод байгаа юм байна. За түнчлэн төр зүрийн орсон хүчтэй бороо нийслэлийн Баянзүрх дүүргийн 13, 14 дугаар хорооны зарим сонгогчид саналаа өгөхөд нэлээд хүндрэл учруулсан байна. Манай сурвалжлагч Гава Баянзүрх дүүргээс мэдээллийг ирүүллээ. Өнөөдөр 14 цагийн орчимд орсон хэсгэн зуурын борооны улмаас нийслэлийн Баянзүрх дүүргийн тамган газрын доохонд байрладаг 13, 14 дугаар хорооны 1000 гаруй айл өрх уур усны ус шалбаагийн дотор ийм хүнд нөхцөлд одоо хүртэл ажиллаж байна. За байгаа байдлыг ихтэй тайлбаргүйгээр хүргэе. Уур усны гамшигт нэрвэгцэн энэ газарт нийслэлийн онцгой байдлын газрынхан өндөржүүлсэн бэлэн байдал хамгаалтын бүхэл ажлыг нугалж байна. 15-20 минутын бороо ороод ийм Баянзүрх дүүргийн 13 дугаар хороо нутаг дэвсгэрийн даалан битүүрснээс болж одоо энэ ойр айлууд усанд одоо өсөх магадaltaй болсон. За энэ болохоор одоо тэр доотгоо үндсэн даалангаа бөглөө хийсэн. Тэрнийхээ өрсөн зэрэг чиглэлээр тэрийг одоо байшин барьдаг ч юм уу тэр байдлаараа авчиад тагласны улмаас юм одоо асуудал өнөөдөр үүсчихэд байж байгаа. Даалан чи өмнө өрөөсөө ингээд өөрийн усмас өрөөсөө шууд нэгт урсаал гараа авчдаг. Тэвлээс юм чи одоо тэгэл ингээд энэ шараг барилга бариулж байгаа тэр том эрх мэдэлтэнгүүд л хайж байгаа шүү дээ. Тэгэл энэ хайцсан юм надад сүлд нь яадаг. Энд ингээд боогдоод хоёр янз бүрийн юу болно. Онцгой хайрдаг. Энд бол онцгойг нь буруутгах шаардлага байхгүй. Үнэхээр энэ хавийн айлууд усан шалбаагийн дотор бүтэн 10 гаруй цагийн турш ус шахаж өмжиж байна. За усан давцсан айлууд бичиг баримтаа өргөдүүлсэн. За орон гэргүй болсон гэдээ олон зовлон тоочж байна. Байдал юм байна. Тий. Тэгээд одоо ерөөсөө ингээд одоо шавхаа чахаад ингээд ерөөсөө барагддаггүй. Айгүй ус орсон байна. Тэгээд дээр нь одоо бичиг баримт маань ингээд бүгд урсчлаа. Тий. Зарим нь олдохгүй байна. Тий. Олдсон хэдэн баримт нэгээд нордсон байна. Олдсон баримтууд нь энэ байна. Тий. Одоо тэгээд дээр нөгөө бидний иргэний үнэлгэхнүүд байгаа шүү дээ. Тэд нар маань ингээд урссан байна. Одоо эндээс гарч ирэх юм мэдэхгүй байна. Тий. За Баянзүрх дүүргийн 13, 14 дугаар хорооны энэ хэсэгт сонгуулийн насны 3000 гаруй хүн байдаг байна. За тэдний зарим сонгуулаа өгч чадаагүй тухай ярьж байна. Энэ хавийнхан чи ерөөсөө нэлэнхэдээ өгч чадаагүй. Тэгвэл зэрэг биднийд одоо яг энэ бороо одоо хэдэн минутын дараа гээд орох юм бол одоо нэг 20 минутын дараа орно да энэ бороо. Тэгэхээр зэрэг бид нүч одоо энэ дээр хараад зогсчих гэдэг байгаа. Ташааны хаалгантай. Одоо яг байдал иймэрхүү байна. За Баянзүрх дүүргийн 13, 14 дугаар хорооны айл өрхөд ийм хүнд нөхцөл байна. 19 цагийн үед ус сугийн газраас ганц хоёр усны насоос авчирч хамгийн их усан давцсан айлуудын усыг соруулж эхэлж байна. Тэгэхээр тэнгэрийн байдлыг харахад Улаанбаатар орчим дахиад бас бороо орох магадлал өндөр байна. Тэгэхээр үнэхээр одоо Баянзүрх дүүргийн 13, 14 дугаар хорооны оршин суугчид маань гамшигын байдалд байна гэж хэлж болохоор байна. Тэгэхээр үзэгч та бүхэн сая энэ манай сурвалжлагаас харсан байх. За айл бүхэн одоо усаа ингэж одоо савлсан одоо хашааныхаа усыг цэвэрлэх гэсэн одоо ийм олон айлууд бүх айлууд одоо иймэрхүү байдалтай байна. Тэгэхээр хамгийн гол нь одоо улсын онцгой байдлын ерхий газар за бусад холбогдохтой мэрэгжлийн аврах албадууд байнгын бэлэнд байдал байхгүй бол за үнэхээр энд одоо ямар нэгэн эрсдэл гарахгүй их баталгаа үнэхээр алга байна.